Сайн уу? За, одоо бол би айгүй амар царайтай гэж чинь яг ингээд усанд ороод гараад ирсэн учраас дэлбэрдэг дээрээ тавьчихсан байж гин. Тэгээ өнөөдрийн бичлэг маань болохоор айгүй хутга учиртай. Одоо хичээл орох гэж 9 сарын 1 болох гэж байна. За, тэг хичээл орохоос өмнө бүгдээрээ өсөрчлөгөө, нүүр бодол гэдэг яг тэр болгонд айгүй хөрхөн жижиг жижиг өөрчлөлтүүд хийгээд хичээлд орохдоо илүү юм хөрхөн болж орцгоё гэдэг бичлэг байгаа. Ямар үйлдэлүүдийг хөрхөн хөргийн хийх юм бол за илүү нүүр бодол чинь илүү дээр өсчин гэсэн илүү гоё байх уу те зэрэгцээд би өөрчлөлтүүд явуу гэж бодож байна. Одоо жишээлбэл шууд хүснээ сахвал би өөрөө яг адилхан хийж яваад зүгээр яриад тахгүйгээр шууд ингэ хийгээд явсны илүү үр дүн таах гэж бодоод. Одоо бүгд өснөөсөө эхэлцгээе. Үс одоо ингэдэ айгүй будагтай уучир сахтуурсан байна. Эмшигт. За, ийм царинд яаж хөөрхөн болох уу гэдэг бичлэг байгаа. Ийм бүтээгдэхүүнүүдийг нь усны шампон, тэгээд нөгөө амжилуулагч зэрэг нь бол ингэ хэргэлдэг. Тос хэргэлдэг. Энэ болохоор тижээлийн тос гэж үргэлж ярьдаг. Нөгөө хөвчлэн усчин дээр оролдох гэж үйлдэж байгаа шүү дээ. Тэр тос чинь болохоор энэ тос аахгүй юу? Яг нөгөө бүгдээр усчин дээр ороо, тослуулаад, тижээл аваад, имжлүүлээд тах ингээ нөгөө боломж байхгүй шүү дээ. Гоо ингээл түрхэл заавал усчин оруулж түрхэх шал байхгүй. Өөртөө ингэ гой түрхээд нөгөө боогоод ингээ хэдэн минут тавьчихдаг байхгүй юу? Тогтмол хэрэглэх хэрэгтэй тэгжээж ус маань аюу гой намирдаг. Тижээлтэй байдаг. Тэгээд энэ чинь нөгөө ялангуяа би ч гэдэг ингээ будаг мудагтай учраас баян түрхгүй болохгүй. Энд ихтэй бүр амар хурцтэй энэ харна. Бараа ингээ усээ тижээлийн түрхчээд ингээ юу ачдаг. Боогоод эсвэл тийм нөгөө малгай ах болох юм уу татаад ячиж болно. За, одоо болохоор бүгд ээ арь сарчлахаар уурцгоё. Би тэгээ охтуудаас ингээд нөгөө асуусан л да өсвөр наснд ингээд бодолт хийгдэж чинь ч юм яг ямар асуудал гараад байна гэдэг асуулт асуусан. Тэгсэн чинь бүр хамгийн их ирсэн бүр ингээд бүр дараалаад бүр ирээдсэн асуулт нь юу гэсэн чинь барцалтайсэн. Ингээд бас өөрөө арьсаа амир сайн арчилдаг. А гисэн мөртлөө ингээд бодсны дараа ч сайн ингээд барцаагаад байдгаа ингээд та нарын оронд би байсан бол яг үгээ бодоод үзэнгүүт оройсаа арчилж байгаа мөртөө ингээд нүрэ бодоход ингээд барцаагаад тэ нэгэл дөглөний арс арчилгаа нь жоохон дутмаг байгаа юм болов уу гэж харсан. Оройн аягуусаа арчилчаа тэгээ нүүр бүдлийнхаа доор болохоор за би оройн аягуу сайн арчилсан юм чи. А одоо бол ямар ч барцаг марцах асуудал гарахгүй байх гэж бодод юм бол хайчдаг. Өглөө нүрэ бодоход хүртэл бүтэн алхамтай арчилгаанууд хэрэгтэй байдаг. За, нэг бодол маань барцаахгүй байх нь гол шалтгаан бол яг үүнд маск байдаг. Би өглөөний маск аягуу ашигладаг хэвгүй. А тийм одоо маск бас авах боломжгүй учраас би бас нэг арга бодож байна. Энэ болохоор ер нь хамгийн амархан арга. Хүн байд штэ тэ. Гэтэл энэ бол биш. Арай нэг юм дөрвөлжин нэмхэн хөнгөд өгдөг штэ. Нүрт цэвэрлдэг. За, ийм хөнгө ер нь бол аваад бүдэрэ ер нь бол тоонор ашигладаг бах. Ямар ч тоонор байж болно. За, нөгөө хөндөө шингээгээд ингэж тавиад өгнө. Энэ болохоор арай хитрхи зузаан байгаа. Надад болохоор яг тэр нөгөө нэмхэн юу нь байдаггүй. Маск шиг ингэж тавьчихдаг заяа. Би ингээд өөрөө ашиглаж байгаа тоонер модыг тавьчихсан бол энэ чинь нэлээд удаан ингээд шингээдэхгүй байхгүй ярьсан. Аа, айгүй гой цаанаа гүндээ айгүй чигшэлтэй болоод. Хэрвээ та нарт яг маск байгаа юм бол өглөөний маск тавьчих болно. Тоонер пед байгаа юм бол тоонер пед тавьчих болно. Өглөөний арьс сарчлахад бас амар заавал юм бол хийх хэрэгтэй. За, үүндээ гэх юм бол би хамгийн цөөхөн хамгийн одоо хэрэгтэй гэсэн зүйлүүдийг нь одоо өөрөө ашиглаж үзүүлэх юм танаар. Тнийх нь бол мэдээж тоонер. За, тэгээд түүний хилэнчлэн тоонер ингээд ангаар нь тавьж болно. А эсвэл яг түүний ингээд хүмүн шингээгээд тавих боломжтой. За, тэгээд тоонер бол нэг 2 3 орчим тагж тавтаад хонд хэрэглэл зүгээр байдаг. Тэгээд арсий чи аюу гой бэлдэж өгнө. Дээрэс нь аюу хордоо хугацаанд арсий гой мөн чийгшүүлж өгч өгдөг гол бүтээгдэхүүн. Хэрвээ та нар маань яг доороо зөвхөн нарны төс чи эсвэл гадна чийгшүүлэх тос төрхийг тэгээд ардаас нь base primer тавиад нүрэ будж байгаа бол энэ үйлдэлээ зогсоогоорой. Serum төрхөн. Serum нь болохоор би Toradeny ийм serum ашиглаж байна. За, энэ бол бүгөлөний арьс арчилгах нь ялангуяа хамгийн гоё гэдэг. Ийм гоё юм шингэн. Тэгэд чигшүүлэг үйлчилгээтэй. Өтгөн бүтцтэйгаа. Энэ бол бүгөлөө дими. А, харин яг ийм гоё шингэн байх юм бол бүгөлөний арьс арчилгаанд чинь бүр маш нэмэр олж өгнө гэсэн үг. Тэр энэ арда ийм гоё шингэн. Serum тавиад ирэхээр бүр гоё. Гэлтхэн ч байгаа сте. Тэгээ арьс арчилчаад ардаас нь гоё нүрэ бодно. Та нүрэ бодохыг хүлээж байна уу? А то бодлтынхаа дор төрчихөө бүтээгдэхүүнүүд маань бүтцийнхаа хувьд аягүй гоё шингэн,
тэгээд ийм өтгөн биш, ийм наалцсан эснээлттэй бүтээгдэхүүнүүд чинь ийм наалддаг шүү дээ. Ийм биш хурдан шингэдэг бүтээгдэхүүнүүд байжээч бас хамгийн гол нь бодлыг маа тэгж барьцаалгаж бөөгнөрүүлэхгүй. Тоор мэдээч нарны тос байгаа. За нарны тосны хувьд хэм бол энэ болохоор Ануагийн нарны тос байна. Тэгээд сайнэр таалагдсан. Яасан гэсэн чинь айгүй гоё шингэхэн. Яг энэ нөгөө сүр тос шиг заяа. Карта ийм гоё тийм хүнд мэдрэмж өгдөг аюу гоё хөнгөн мэдрэмж өгдөг. Хад би нарны сүм үнэлж байгаа ихээр мэдээч арьсаа хамгаалах хэрэгтэй. Нарны төвөөс бүгд арьсаа хамгаалах хэрэгтэй гэж нарны сонгийн чухал. Би дээрэс нь ийм гоё бүтцтэй нарны тос байж гимэн бас бодолт маань бодолтнд маань нөлөөлөхгүй байж чаддаг гэсэн үг байхгүй. Бодолтыг маань муухай болохгүй байж чаддаг. Келио, Спой, Роман өөрчлөд юу юу байла. А ер нь л айгүй олонний туршиж үзсэн. Ялангуяа дээр тутам килиогийн бүр амар олон төрлүүдийн туршиж үзчихсэн. Тэр ер нь л 10 жилдээ хэрвээ хэрэглэх байсан бол би Романыг хэрэглэх нь энэ л ягаад энийг зөвлөж ийнү гэхээр хамгийн гол нь ингээд айгүй чи арсны өөсөө багтай байх юм бол Роман хамгийн зүгээр. Энэ л хараа юм чийгшүүлэгчтэй тэгээд одоо арда амар гоё юм өө даралт маралт ч гэсэн хит амар биш. Тэгэхээр ингээд их тийм бодсон юм шаргадуулахгүй гац. Одоо ингээд та нар холос сайхан юм бол ингээд хаан гүшин төс харагдахгүй гац баг. Тэг ийм гоё юм зөөлөн хөнгөн бүтцтэй. Би чи арай ингээд өө сэв жоохон ихтэй, жоохон илүү баймаар байна гэх юм бол би бол килиог илүү зөвлөн. Килио болохоро өө даралтын юм цай. Гэтэ хамгийн гол нь бүр ягаад ч бүр ямар ч төрөл нь хуурайшуулдаггүй бүр арьсыг гоё хэвээр нь байлгаж чаддаг би бүр тэрийг хаан ч хэлнэ. Устай холцсон юм шиг ингээд ус түрхэт байгаа юм шиг ингээд мэдрэмж өгдөг заяа. Хүн тухтай юм шаргатдаг юм. Миний духт гэдэг эндээс эхэлж байгаа шүү. Эндээс биш шүү. Энд амар цайр өстэй нэ. Бас зарим хүмүүс нөө өөсөө ихтэй очирсан гэдэг өвөө дарагч хэрэглээд байдаг. Тэнгүүд өвөө дарагч хэрэглэхээр амар барцаагаад юм уу харагдаад байна гэдэг аахгүй юу? Өсвөр насны хүмүүс маань тэр дарагч ашигласныхаа оронд илүү өвөө дарагч ихтэй кушна сонгоё явуул илүү зүгээр гэж бодож байна. Өөр маань гоё тий дээрэс нь зөв кушна төрсэн байгаа тохиолдолд арьс маань ингэж харагдах нь байна. Нэрэний хүүхд Instagram-аар дэвжсэн байсан. Яа ингэж төрсөгч шиг амар гоё байдаг. Ингээд айгүй хөөр хөөрх юм уу зүглэв гэдэг. Oh my god! Wow! Ат ямар хөөр хөөгөө тэр бүр. Би тэгэхээр та нарын миний намайг үзэж байгаа энэ өсөр насны хүмүүсийн бүгдээрийнх нь ихч шүү за. Өө зөв юм айгүй олчмоор байдаг. Тэр болгоом бас ингэ нэг хилээд өгөх юм байдггүй учраас цэгчгэл байна гэж амлжин. Тэр Роман гэдэг тэр бүр ингэ чиг бүр ингээл баян хилээд гэдэг учраас үнэхээр л амар хөнгө учраас хилээд байгаа. Тэр ингээл пер пер ашиглах гэж байгаа байхгүй. За сүудрээ бас айгүй зүв тавьж байгаа. Сүудэр тавихад амар асуудалтай байна гэж айгүй хорж байгаа. Тэрний тухайгаараа юу ихээр тийм сүудрээ тавихаар нэг л гонцгой болоод байна гэдэг. За тэгэхээр бас нэгэн гоё өөр айгүй амархан арга зааж өгье. Ер нь аль нэг тийм тод өнгийн нэг юм сүудэр биш. Харж байгаа шиг гурван өнгийн ч юм уу те. За одоо өөр харуулсан юм бол юм Роман ч гэсэн юм хоёр өнгөтэй байдаг дотроо ийм төрүүдийг сонголлоо зүгээр тэнгүүтэй энэ дотроос ийм тодыг нь биш яг энэ бүдгэн хамгийн бүдгэн хоёрыг нь ашиглаад сүдрээ тавьж чаа асуудал гараад байгаа хамгийн онцгой харагдуулалт байгаа зүйл нь юм хэрэг чи сүдрээ айгүй их аваад байгаа гэсэн цайвар өнгнөөс нь хамгийн багаар аваад за нэг ингэж аваад тавьчих болно за ингээд тавшиг юм бол ер нь айгүй хамгийн хөнгөн тавигддаг гэх юм уу ингээд ах тусам юу нэл айгүй тод гараад дээ тийм учраас би ингээд тавшаа тавьчихтээ. Яхан би нэг айгүй хур бодлоо бол тийм тэр энэ нүдний тэн уруулын бодог бүр яалаа. Эндэр хөдөлж авсан бохгүй яг ингээд өсвөр насны хүмүүстээ харуулъя гэж бодоод бодлолтонд зориулаад би Instagram дээр нэг бодлол тавьсан бохгүй. Тэрэнд зориулаад би энэ хоёрыг авсан бохгүй. Хамгийн зөв сонголт авсан. Бор өнгнөөс нь авч байгаа зүгээр ингээд үзүүртийг нь доодлын үзүүр дэдлийн үзүүр хоёр юм. Төгсөлийн холбоо бодчих чаа. Тэгэхээр аюу хүрэн цэрэг харагдт юм лээ. Тэм солонгосны ахлах ангийн хүмүүсийн л амьд өдр бас нүүд бодлын төлөвлөгөөд аюухаар болж байна шүү дээ. Амар тод бодгол аам л да. Гэтэе ер нь бол хөвчлөх хүмүүсийн дандаа гэж боддог болох нь амар сүртүүлж өгдөг юм. Монголч юм болохоор аюу хүцүү ингээд жоохон бодгаар чинь аав ээжийн дургуу дээрээс нь багш нарын ч гэсэн дургуу. Тийм болохоор л бүр ингээд айл олох удаагүй юм шиг харагдуулах гээл. Үдээд шүү дээ. Юм шиг харагдах гэдэг бодлолтой мэр мэдлэлтэн боллоо.
За одоо бүгд хатран өнгөлөх хэрэгтэй юу те. Хүмүүсээс бас ирсэн одоо хамгийн асуудалтай гэж гарч ирсэн 3 дахь асуудал нь болохоор будаг тогтохгүй. Будаг тогтохгүй. А тэгтээ дээрэс нь паудер түрх чаа. Тэгсэн мөрчлөө паудер түрхэнгүүд барзаждаг. Барзаагаад байна. Тэгтээ будаг тогтохгүй гэдэг асуудал юу гэдэг аахгүй. Паудер тавихгүй мэдээж будаг тогтохгүй байгаа нь үнэн. Харин паудер тавих нь бол барзах нь үнэн байдаг аахгүй. Тэгэхээр энэ хоёр аягүй хоорондоо юм амир эсрэг байгаа таахгүй. Одоо юм гялалцсан глоуи юм харагдах туртай байдаг. Тэгтээ оройны үйл ажиллагаа ч юм уу эсвэл тийм хүн мөн бодолт хийсэн тийм чухал ажиллагаатай үедээ нэлэнхүүд паудерыг тавьж болдог. Харин бусад үедээ бол хэвчлэн нэлэнхүүд нь паудерыг тавьдаггүй. Мэн гол нь хамгийн их одоо тослогдตก хэсэг дээр л тавьдаг. Энд бол мэдээж хамгийн их тослогдตก. Үгүй энэ кушин ч бүр алаад байгаа юм шиг аа. Паудер тавьсан зүртэл гялалцаад шээ. За энэ дээр тавьдаг. Энэ яг энэ дээд хэсэг дээр. Энэ хэсэг дээр тавьдаг. За энэ угалц мугалц руу нь л ерөөсө оруулахгүй заяа. Баг зэрэг тавьдаг. Болоо. Энэ хэсгүүдээр л паудерыг тавьдаг. Бусад хэсэг дээр нь паудерыг тавьдаггүй. Тэгэхээр барзаагаад дээд хэсгүүд ч мэдээж хамрын угаал энэ хэсэг. Тэгэд энэ хатрын матрын хэсгээр аюулгүй барзаа гэдэг чинь тэгээ би энэ хэсэг дээр болохоор паудерыг тавьдаггүй. Тэгээ би түрүү харсанчлан хуурай сүдрийг ингээд энэ хэсэг дээр тавьчихж байгаа. Яагаад вэ гэхээр паудер тавьгуугаар тавьчихж байгаа. Тэнгүүд сүдэр тавьсан ч гэсэн ер нь аюулгүй бүдэг гэж тавьчихсан учраас тэгэж нөгөө өнгө нь халтайж малтайж харагддаггүй. Тэгэж заваардаггүй. Угаасаа паудер ч гэсэн өөрөө хуурай бүтцтэй, сүдэр ч гэсэн өөрөө хуурай бүтцтэй учраас энэ дээр сүдэр тавьчих юм бол энэ хэсэг маань ер нь бол арилахгүй гэсэн. Нөтэй мохороогаар тавлсан учраас харин одоо хацар хэсгээ яах вэ гэхээр надад болохоор мэдээч байгаа шүү дээ. Хацар өнгөлөгчөө ер нь хацар дээр тавиал болоо гэсэн хуурай. Тэнгүүт ч одоо сайн харсан уу? Гялалцчихсан хэсэг маань ингээ гялалцахгүй болоод тэгээд ингээч дэг гэсэн. Одоо гялалцахгүй байгаа энэний харж байгаачлаа. А гэхдээ би гоё ингээ хацар өнгөлцөө учраас илүү хөөрхөн харагдана. Тийм үү? Гур харагдана. Тэ дээрээс нь бодог маань арилахгүй. Би яваад усаа уучихъя заяа. Тэ одоо дараа бүгд дөрөв усаа уучихъя. За угаачаа. Усаа төрсний дараа бол ус маань шал ондоо. Шал өөр хүний ус шиг болоод гараад идэв. Аар хурхан өнгөсөн. Мистер Бурья кусурнасны охтуудын өнгө заяа. Хит тод биш ээ. Нэг уруулын өнгийг амар гой тодлж өгөөд байгаа юм шиг. Ягаан өнгө. Илч аюугаа тийм гялалцсан харагдах тусмаа л үгүй тийм эрүүл залуулаг харагддаг. Хон шулуун л болгочтой. Тэ нэг тийм амар шулуун биш, тийм амар бүртгэр биш. Тэг жоохон ээж тийшээ эргэцнийг нь л амцлаа л. Энэ цайралттай будагтай ус учраас хамгийн баг дээр нь тавьж амцлж байгаа. Хүчлийн албагталт болгоо цам цөмчтэй. Хүлээж аваа. Цаана. За түрүүний бичлэг хийсэн дандаас ийм данда болж хуурлаа. Гэрмэн нөө. Надад аа миний энэ бодол амар таалагдчихэв. Ийм бичлэгэн дээрээ хийсэн өөртөө туршдаг тэр аргууд бол надад л айгүй цогцддаг аргууд учраас бас заавал та нарыг шууд хий гэж байгаа асуудал биш. Одоо жишээлбэл паудер хаана түрхэд бус төрхтөн нэсэгтэн түрхдэггүй гэдэг юм те. Тэр нь болохон надад л айгүй тийм цогтөг миний л хэрэгэлтэй арга учраас та нарыг бас заавал хийж байгаа юм биш. Хэрвээ гоё өнөрт бас тахурч байгаа юм бол мэдээж тэр аргаараа бас ингэж бодоод явжиж болно. Тэгээ дээрэс нь хэм болоо бичлэгнийхээ явцад хийсэн одоо тэг ус арчилгаа, за тэгээл нүүр бодол, арьс арчилгаа зэрэгээ зөв бараг нэг өдрийн дотор 8 сарын 31-ний өрөө хийхэд ч болох юм өөрчлөлтүүд учраас хөрхөн болно гэж нэтэж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа.